Дэлхийн соёлын шилдэг 50 арга хэмжээний нэг, туурайн төвөргөн олон улсын хөгжмийн их наадмын 17 дахь удаагийн нээлт өнөөдөр Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлэн хийдэх төр түмний их шүтэн Мэгжид Жанрасыг бурханы өмнөх талбайд оллоо. Тус наадмыг энэ жил Монголын бурхан шашин ба соёлын өв, түүхэн уламжлал ёс заншлыг түгээн дэлгэрүүлэх зорилгын хүрээнд Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлэн хийдтэй хамтран зохион байгуулж байгаа юм. Энэ үеэр говийн ноён хутагт Данзэр Авжаагийн үлэмжийн чанар дууг эх орондоо байгаа болон дэлхийд тархан суурьсан монголчууд нэг өдөр нэг цагт дуулж дайн дэлхийн энх тайван эв нэгдлийн төлөө дуу хоолоогоо нэгтгэв. Энэхүү дууг нэг удаа чин сэтгэлээсээ дуулахад мянган удаа дарь ихийн тарин унсантай адил буян хураан химээ Монголын буддистууд сүсгэлдэг билээ. Тус дууны шүлэгт эмхтэй хүний таван гайхамшиг утаг төгөлдөр өгүүлсэн нь зөвхөн өнгөн тал нь бөгөөд дорны нууц тарины ёсыг үгээр далдалж утаг хураангуулсан химээ судлаачид үздэг юм. Монголчууд эртнээс найр наадам баяр ёслолын үеэр энэ дууг дуулж ирсэн уламжлалтай. Туурайн төвөргөн олон улсын хөгжмийн их наадам ирэх сарын 4-ний хүртэл үргэлжлэх бөгөөд Улаанбаатар, Өвөр хангай, Хар хорийн Сайн Шандын, Хамрын Хийд хэмээх түүхэн газруудад зохион байгуулагдах юм байна.